Зайлшгүй тэмцэх газрын мэдээлэл өгүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийнхэн дугаарыг бид сургууль цэцэрлэгийн хамрын сургах тойргийн хүрээнд энэ жил зохион байгуулсан одоо бүртгэлийн ажиллагаатай холбоотой мэдээллийг хүрэхээс гадна за энэ хүн ажлыг зохион байгуулснараа ямар ашиглалтал үр дүн гарсан талаар мэдээллийг хүрэх болно. Жил бүрийн намар олон нийтийн зүгээс маргаан дагуулж байдаг асуудлын нэг нь хамрын сургах тойргийнхоо цэцэрлэг сургуульд хүүхдээ хамруулж чадаагүй гэх эцэгчүүдийн гомдол их байдаг нь нууцшээ. За энэ байдлыг угаасаа л байдгал зүйл мэтээр үргэлжлүүлээд явуулаад байх нь зөв үү? За эсвэл эмгэцсэнд нь оруулах гэж шатраатай ажлуудыг хийж хэрэгжүүлэх нь зөв үү? За мэдээж хэрэг аливаа асуудлыг одоо цэгцлэгээсээ өнгөсөн гэж өрхөж болохгүй. За энэ асуудлыг цэгцлэх нь зайлшгүй шаарлалтаа гэж Монгол Улсын Засгийн газрын зүгээс үзэж 2022 оны 8 дугаар сарын 3-ны өдөр хуралдав. За энэ хуралдааны тэмдэглэлийг үндэслэн хуульцууд төрийн сайд, боловсрол соёл шинжлэх ухааны сайд, авилгата тэмцэх газрын дарга нарын хамтарсан зөвлөмж гарч, за төрийн байгууллагын удирдлага ажилтан, за төрийн албан хаагчдад дараах зөвлөмжийг гаргав. Тус зөвлөмжөд 2022-оос 2023 оны хичээлийн жилд за хамрын сургах тойргийн дагуу төрийн болон Орон нутгийн өмчийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгт шинээр бүртгүүлэх хүүхдээ зохих журмын дагуу хамруулж за манлайлал үзүүлэхийг уриалсан юм а. Авилгата тэмцэх газраас хамрын сургах тойргийн бус хүүхдүүд олноор хамрагддаг хотын төвийн сургууль цэцэрлэгийн эсэлтийг за шударга зохион байгуулах зорилгоор тус сургууль цэцэрлэгийн эрхлэх захирлууд за хороодын засаг дарга нар за улсын бүртгэлийн байгууллагын төлөөлөлүүд гих мэт за олон талт уулзалтуудыг зохион байгуулж за нөхцөл байдлын шалтгааныг тодруулж хэрхэн хамтан ажиллах талаар ярилцсан юм. Бидний ганц баримтлаад байгаа мөхөр төрийн албан хаагч нар нэгдүгээр өөрснөө ёсцоотой бай. А 2 дугаар гэх юм бол одоо энэ холбогдох одоо албан тушаалтнууд танилцуу уцтаж байрдаг хүмүүстүүдэд оруулах гэдэг дарамт шахалт үзүүлдэг гэдэг чинь шүү дээ. Эндтэй холбоотой уцсны дугаар одоо танд байгаа ямар нотлох баримтын мэдээлэл вэ тэрийг л бидэрт өгч. Тэгээ бид нар тэрийг нь холбогд өөрснөө шугамар шалгаад явна. А тэгээд шаардлагатай бол бид нар иргэдэд хариу мэдээлэл өгдөг. Алтан бичээ. А хэрвээ энэ тодорхой иргэн аж ахуйн нэгжийн гаргасан гомдолтой холбоотой асуудал нь өөрөө гинт хэргийн бүрэлдэхүүнтэй эсвэл өөр босад байдлын нөхцөл байдал тогтоохдох юм бол мөрдөн шалах ажиллагаатай холбоотой асуудал орох юм бол тэдний хариг бол явцсандууд бид төр өгдөг. А тэгэхээр та бүгдийн зүгээс ихээр яг энэ мэдчлэн дарамт шахалтууд хэрэг байдаг бол тухай бүрд нь одоо энэ хариуцсан хороод хариуцсан болон энэ сургуулиудын хариуцсан боловсролын салбар хариуцсан комиссарууд байж байгаа. Төрийн албан хаагчдын мандалаас одоо эдгээр тавиач. Төрийн албан хаагчийн сургууль цэцэрлэгийн эрхлэгчнэр рүү албан тушаалын байдлаа ашиглаад буцаж залгахаа болооч юм тий. Энэ үүднээс юм зөвлөмж авч байгаа. Төрийн албан хаагч нар дээр авдаг хүмүүс газар одоо гол одоо анхаарлаа хандуулж байна. Төрийн албан хаагч нар бүгд нь зөвлөмж өгдөг. Албаны бод эхэлж байгаа албан тушаалын байдлаа ашиглан хамрын сургах тойргийн бус үйлдвэр болсон сургуулийн хүүхдэд хамруулах талаар бусдад мэдүүлэх гэж оролдох шахал шаардах амьдрал сүмхэн хүчтэй гэж ойлгох хүчтэй байдаг гарахгүй байх гэж байгаа. Тэгээд хуулийн заатууд нь дэрэнгүүдээ нэг юм хөө зохицуулттай 8 зохицуулт гэж байгаа. Тэгээд боловсролын шинжилгээний яам боловсролын эрх газар дээр юу гэж ярьдаг юм бэ? Эхний ээлжинд ийм арга замаар хэрэгжүүлж үзье аа. Дараагийн шатандаа өөр арга зам хэрэгжүүлэх яах вэ тий? Эхний ээлжинд үрдэн бийдэг нь харъя гэсэн хэрэг байгаа ба. Тэгэхээр бидүүдээ одоо яг энэ зөвлөмж заасан дагуу өнөө үгүүдийг тий хэрэгжүүлж байгаа юм. За энэ дээр мэдээж хэрэг бас хаайдад одоо чи хин нэг мэдээлэх юм бол нэг даруй альтаа тэнцэх гэж мэддэг гэсэн юм. За тусралгүй чанартай шинж тухай үед нь тий бас зохицуулдаг адилхан шинжэн гэдэг нэштэй мэдээлдэг. Адилхан шинжүүдийн 8-1-8-1 нэг дээр авдаг юмс гац мэдээлэх бас энэ хүн зөвхөн болоод энэ дээр энэ дээр авдаг юмс гац мэдээлдэг юм. Хойд өдрөө утга заагаад өгсөн байдаг. Тэр энэ үргүүдийг л багны хэрэгжүүлэх юм байна гэдэг таар ойлгох хэрэгтэй. Ерөнхий боловсролын сургуулийн захирлууд тусгаалцлын үеэр өөрсдөд тулгардаг за хууль бус нөлөөлөл дарамт шахалт үзүүлдэг нөхцөл байдлын талаар илэн талангуу хэлж за дээрх асуудлыг хууль хяналтын байгууллагаас анхааралтай авч хамтран ажиллахыг хүссэн юм. 3 сард одоо жишээл 23 дээр 113 хүүхэд засаг даргаын бичгтээ хүрээд ирж байгаа. Одоо ингээд цахимд ороод ирсэн чинь 140 мөч хүрээ өчж байгаа. Одоо жишээл нэг байрн дээр 2-3 хүүхэд өчж өгч байгаа. Шууд тэр нь танил тавихгүй шүү дээ. Тэгээ тэрийг хэн үрж байгаа юм бэ? Бид нар үрж байгаа байхгүй юу? Яагаад тэр дорж дулмаа хоёр яг үндсэн дулмаар байгаад хахад доржийг давхар энэ
37-гийн 7 дээр гэж үчиж өгч байгаа юм бэ? Бид хэдэр яага хяналт тавихгүй байгаа. Үүнхээр төр засгийн байгууллагууд ингэж гоё хамтарч бие биенээ өмгөөлж хамгаалж явахгүй бол энэ сургуулийг удирдах цааш нь явдаг энэ тэргүүлэг салбарыг чинь авч явдаг хүний тоо бол багаснаа. Тэр дундаа ялангуяа төвийн гээд байгаа нэр бүхий сургуулиуд бол бид нар үнэхээр зовж байгаа. Төрд анх удаа гэмээр ийм ажил санаачлаад хийж байгаа нь сайн байгаа. Эндээс ирэх магадгүй энийг үзээд энэ поструудыг хараад эдгэрийг хараад тодорхой хэмжээний хүмүүс за болио хүүхдээ энэ тэнд өгөхө боли харилд нь өгч гэдэг ойлголт төрөхөөр бас энэ ачаал багасаад ирэх баг. Хэдүүлээ төр засгаас гаргасан ийм юм нэгдүгürt нь маш сайхан дэмжиж ажилчээ. Үнэхээр ийм Монголигаас одоо 490 хүүхэд нь асуудал байхгүй гэвэл багш нараа явж шалгуулхаа болоод яг энэ хүүхдийн хүрээнд авчихъя. Гэхдээ энэ шинжилтийг бид нар бэрхшээл гэж харалгүйгээр боломж гэж хараад ер нь ингээ хийчихвэл амар юм байна гэдэг нэгцэн нэг тогтолцоог үүсгэвэл чамаас биднээс танаас те хүүхэд гуйхын зовлон багасх юм аа. Бас энэ хүүхэд гуйхын зовлонгийн цаан замын төгжрөл гэж том асуудал байгаа гэдэг бид нар хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. 3 сард 248 байсан хүүхэд өнөөдөр 400 болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр 3-4 сарын дотор 200 хүүхэд шилжиж очиод сургуульд орох гээд тэгээ эцэг эхэн биднээсээ дарамтлаад байгаа байхгүй юу? Энийг л зохицуулж өгөөч гэдэг. Та бүхний санаачилж байгаа ажил бас их бидний ачааллыг хөнгөвчлж гэнэ гэдгийг бас хэлмээр. Хуулийн заалт юм болсон АТГ цагдаа боловсрол яам ингээ хамтарсан ажлын хэрэг гарсан. Наад одоо ямар ч арга байхгүй. Нэг л хүүхд авах юм бол би ажлаа өгнө. Та намайг ажлаасаа гаргаж явахдаа адилхан сонсох чинь гэснээс болоо хүмүүс гуйдаг төүдөг юм нь баг 50-60 хүн багцсан байна. Тэрэнд нь бас баярламаар байна. Энэ сургууль цэцэрлэг хороод за улсын бүртгэлийн байгууллага зэрэг энэ мэдээллийн сангуудын харилцан уялдаа за шинжлэж байгаа байдал за мөн иргэд бас өөрсдөө энэ хаягийн бүртгэл шийдэл төлөвөнийг хэлэхгүй байгаа зэрэгс үүдээ төрийн үйлчлэгээ авахд энэ хүндрэл бэрхшээл гарч байгаа нь олон асуудал байгаа. Тийм учраас энэ айлхтай тэмцэх газар за энэ жил бас иргэдэд хандсан хүүхдийнхээ бүртгэл сургууль цэцэрлэгийн бүртгэлтэй холбоотойгоор хаягийн шийдэл төлөвөнийг хэлэх за хамрын сурах тойргийнхаа дагуу хүүхдүүдэд онруулах талаар бас зөвлөмжүүдийг гаргаж тодорхой оройлгоодыг гаргаж ажилласан. За энэ бас тодорхой нөлөөллүүдийг бас үзүүлсэн гэж ойлгож байна. Хамтарсан ажлын хэсэг сургууль цэцэрлэгүүдээр ажиллах явцдаа төсөв санхүү, хүний нөөц, өргөдөл гомдол, түүний шийдвэрлэлт, үдийн цаг хөтөлбөрийн хэрэгжилт, хамрын сурах тойргийн харьяа хороо, зовлсын бүртгэлийн судалгаа мэдээлэл, дагаж мөрдөж буй эрх зүйн актуудын жагсаалт, актууд, эсэлтийн журам, дотоод журам зэрэг баримтчиг материалтай танилцаж За илэрсэн зөрчлийг арилгах талаар арга зүйн зөвлөгөө өгч газар дээр нь ажилласан юм. За хяналт чаналтын ажлыг зохион байгуулсны үр дүнд хамрын сургах тойргийн дагуу бүртгэх тушаал шийдвэрийн хэрэгжилтийг хангахад зохих хэмжээнд дэмжлэг үзүүлж ажиллалаа. 2022-23 онд тий цэцэрлэг болон ерхий босгын сургалт эсх эсэлтийг бол цахимлбаар хийж байна. За хамгийн ихэнд бол бид нэр цэцэрлэгт хүсэлтийг бол цахим хэлбэрээр авч эхэлсэн байгаа. За энэтэй холбогдлоор нэрд улсын хэмжээний 150 орчим мянган одоо цэцэрлэгт хамрагдах боломжтой хүүхдүүд байгаа. За энэний одоо өнөөдрийн байдлаар бол 105 мянган орчим хүүхдийн хүсэлтийг бол Ийм Монголын цахим системээр бол авчаад байна. За мөн нэгдүгээр одоо ангид орох тий хамгийн сорих тойргийн хүрээнд нэгдүгээр ангид орох хүсэлтэд одоо 80 орчим мянган хүүхдийн хүсэлтээс өнөөдрийн байдлаар нэг 25 мянган орчим хүүхэд нь бол цахим хэлбэрээр хүсэлтээ гаргачихсан. За ажиллаж байгаа гэсэн үг. За ачааллын хувьд бол анх одоо цэцэрлэгийн бүртгэлийг эхлэхэд бол систем бол ачаалал өндөртэй байсан. Эхний өдөр за дараагийн өдрөөс бол одоо системийн ачаалал хэвээр яваад одоогийн байдлаар нийтдээ энэ хоёр үйлчлэгэн дээр 150 орчим мянган хүүхдийн хүсэлтүүдийг систем ачааллын хувьд бол асуудалгүй л яж байгаа шийдвэрлэл хэмжиж гэсэн үг. Ийм Монголын цахим бүртгэлийн системд яг өнөөдрийн байдлаар хэсэг бүртгэлийн 73 үйлчлэг орсон байна. Бид нар яг өнгөрсөн 7 өнөخت ийм Монголын одоо яг энэ програм зохиогчдод бас сургалт авч ажил хэрэг үйлчлэг зохион байгуулахад яг бид нарт хэсэг бүртгэлийн байгууллагаас 73 төрлийн үйлчлэгийг энэ цахим системээс авах боломжтой гэдэг бид нар шахсалтар гаргаж үзүүлж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл иргэн 73 төрлийн үйлчлэгийг авахын тулд хэсэг бүртгэлийн нэгжүүд дээр хандах шаардлагагүй болсон байна. Тэгэхээр энэ талаараа маш их давуу талтай. Энэ эргээд цаас, эдийн засгийн хувь, төсөв санхүүгийн хувьд одоо төрийн байгууллагуудаас гадна иргэдтэй цаг хугацаа орнзын хувьд бол асар хэмнэлтэй хэвчэж байгаа гэж үзэж байгаа. За хэсэг бүртгэлийн байгууллага бол энэ удаагийн хамгийн сурах тойрны хүүхдүүдийг одоо сургууль цэцэрлэгт бүртгэлд хамруулах тал дээр нэлээд чухал өөрөөрөлтөй оролцож байгаа. За энэ Ийм Монголын цахим системд хэсэг бүртгэлийн байгууллага цахим шилжилтийн хүрээнд
2022 оны 6 сарын 16-ны өдрөөс эхлээд шилж төлөвлөгөөний бүртгэлийг цахимаар бүртгүүлэх юм боломжийг болов нээж гисэн байгаа. Жил бүр 8 дугаар сард бол харьцангуй шилж төлөвлөгөөний бүртгэл бол нэлээд бусад саруудыг бол нэлээд өндөр тоотой хийгддэг. За 2021 оны 8 дугаар сард хийгдсэн шилж төлөвлөгөөний бүртгэл 2022 онд хийгдсэн 8 сарын шилж төлөвлөгөөний статистик тоог аваад үзэхэд орон нутгаас шилжилж ирж байгаа иргэдийн бүртгэл бол 60%. За хөдөө Улаанбаатар хот доторх шилж төлөвлөгөөний бүртгэл 57.7% гэж өссөн юм үзүүлэлт гарч байгаа. За шилж төлөвлөгөөний бүртгэлийн тоон өсөлт нь бол өөрөө яг нөгөө тухайн хүүхэд нь амьдарч байгаа оршин суугаа хаягаараа сургууль цэцэрлэгтээ хамрагдах гол үндсээр болж байгаа учраас иргэдийн хаягийн бүртгэл бол нэг талаараа бас нэлээд цэгцэрсэн болов уу гэж бас бид үзэж байгаа. За сургуулийн үнэх боловсруулалт тухайд хамрын сургалт хоригийн зарчмыг бол цоо шинэ учин бол тухайн оронд аваад тухайн төрийн өмчийн цэцэрлэг дээр тулгуурлаж хамгийн сурах тойргийг тогтоож за энэ багтахгүй хүүхдүүд нь бол одоо өөр өөрийнхөө одоо боломжоор асуудлаа шийддэг. Энэ нь өөрөө одоо тухайн багтаамжгүй цэцэрлэгт бүгд хуваарлагдахын төлөө зүтгэдэг. Энэ нь өөрөө одоо ачаалал, очир дараалал үүсгэдэг. За магадгүй энэ ачаалал, очир дараалалыг одоо хэлбэр аргаар таван туулахын тулд бие биедээ одоо хууль бус та ашиг сонирхлын зөрчил үүсгэж одоо асуудал одоо санал болдог. Энэ бол одоо нийгэмд бол нэлээд түгээмэл байсан. Тэгв учраас энэ жилийн хувьд бол ерөөсөө цэцэрлэгийн хамгийн сурах тойргийг тухайн ачаалалтай бүсэд байгаа төрийн бүсүмчийн бүхэл цэцэрлэгүүдийг хамруулан тэгээд төрийн бүсүмчийн цэцэрлэгүүдэд төрөөс одоо авших зардлыг нэмэгдүүлж олгох. За дээрэс нь хоолны зардлыг болох ийм боломжуудыг олгосон. Дээрэс нь төр өөрөө салбар цэцэрлэгүүд буюу төрөөсийн байруудыг олсноор ингээд яг ийм Монголиа системээр хам харьяалын дагуу хамгийн сурах таргийн дагуу орчс бүх хүүхдүүдийг цэцэрлэгт байх ийм боломжийг олгосноро за энэ дээр нь авилахтаа тэмцэх газар цагдаа гэрхи газар ингээд бусад мэрэгжлийн байгууллагууд хамтарч одоо зөвлөн тусалж хяналт тавьж нэг ялангуяа тэр иргэдээс яг хууль дүрм журмын дагуу чиг үүргээ гүйцэтгэж байгаа тэр цэцэрлэг сургуулийн удирдлагуудад бол дарамт шахалт хэрхийг хурцсан сэргийлж ажилласнараа таваа талтай болсон гэж ингэж харж Айлхтай тэмцэх газрын мод мэдээлэл хүлээ авт 110 гэдэг тусгай дугаар байгаа. Энэ жилийн хувьд болохоор сургууль цэцэрлэгийн бүртгэлийн үйл ажиллагаатай холбоотойгоор хэл ахуул, автагсэл танилцлаар давуу байдал олгож авлаа гэдэг ашиглалтын шилжилтэд шийдвэр гаргалаа гэсэн юм. Гомдол мэдээлэл бол цөөх мөртөгдсөн бол харин эсвэргээр сургууль цэцэрлэгийн төвд бүртгүүлж байгаа нүүл ажиллагааны дээр олон бичиг баримт шаарж байгаа. Хүн сурталгүй сурталт гаргаж ийн үгүй юу гэсэн асуулаар илүүдгээр хандсан байсан. За энэ гомдлууд дээр тухай бүрэн дээр бол тухай сургууль цэцэрлэгийн бүртгэлтэй хамтарч ажиллаж шуурхаж шийдвэрлэж ажилласан. Ерөнхий боловсролын сургуулийн 1-р ангид бол бид нар мөн ийм Монголиа системээр Улсын бүртгэлийн ерхий газрын хаяг байршлын мэдээлэлээр бүртгэлийг өгсөн. Уурчлаад 6 настай бүх хүүхдүүдийн хаяг байршлаар нь бүх сургуулиуд уурчлаад бүгдд байрлаад өгсөн. Зөвхөн эцэг их асран хамгаалагч систем рүү нэвтрээд бүгдээ аа манай хүүхд энэ сурах юм байна. Окей гэж баталгаажуулах юм боломж өгсөн. За яг энэ дээр бид нар хамгийн сурах тойрог харьяалтын дагуу урчиж хүүхдүүдээ одоо сургуулиудаа байрлж өгөөд за тэгээд баталгаажуулах процесс дээр яг сайн цэцэрлэгийн адил хэлтаа тавьж ажилласан. Тэгээд нөгөө 1-р байршлын давуу тал, 2-р одоо магадгүй сургалтын үйл ажиллагаа, хуучин одоо уламжлалаар тодорхой сургуулиудад ачаал үүсгэсэн бол энэ нь дандаа мэдээлэл дөрхөн, эрх мэдэлтэй, за танил талаараа ханддаг байсан. Энэ асуудлууд дээр бид нар ямар нэг юм ашиг сонирхол гарахаас урьдсан сэргийлж, урьдсан бүх одоо бэлтгэл ажлуудыг хангаж ажилласнараа жишээлбэл одоо 1-р сургууль жил болгоо 300 гаруй хүүхэд одоо 5-аас 6 бүлэг 50-аас 60 хүүхэдтэй ингэж ангиуд төвлөрдөгс бол энэ жилийн хувьд ингэ 170 хүүхэд. А 23 дугаар сургууль 1300 гаруй хүүхэд жил болгон бүртгэдэг. Тэгээд нийт хүүхдийнх нь 50-аас 60% нь одоо тойргийн бус хүүхдүүд эсвэлээс өөр хавхгүй төсөл байдал үүсдэг гэсэн бол одоо яг л тойргийнхоо 131 хүүхэд багш ажилчтай хүүхдийг л одоо бүртгэл ингээд жишээлбэл нэг ангид бүлэг дүрвэлт нь 35 хүртэл байх боломж юм гэж олж байгаагаараа ямар нэгэн байдлаар төрийн албан тушаалтнууд бие биендээ шахал шаардлага тавьж өөрсдөө давуу байдал үүсгэдэг. Нөгөө талаасаа яг зүгээр нэгэл жирийн ажилдаа хийгээд ажиллаж байгаа сургуулийн удирдлагууд дээр сургуулийн багшнууд дээр элдв төрлийн дарамт ирдэг гэсэн бол тэр бол ингээд цэгцэрчж байгаа. Авилахтаа тэмцэх газраас хяналт тавьж ажилласан сургууль цэцэрлэгүүдийн бодит нөхцөл байдалд үндэслэн тооцоо судалгаа хийж, за эрсдэлтэй нөхцөл байдлуудыг тодорхойлон санал дүгнэлт боловсруулад байна. За ирэх жилүүдэд хамрын сурах тойргийн дагуу сургууль цэцэрлэгт хамруулах ажил улам сайжирч нийтлэг гардаг зөрчил дутагдлууд
багсах сайн талтай юм. За 3-ын тоо 9-ын тоо болох амх штэ. Ганцхан зураг зурвал. Үй. Багцсан л тийм юм болно. Живдэрөөс өөр энэ нууцыг хинж мэдгүй штэ. За альвэ. За за. Авилгыг мэдээл 110. Австри улсын Вена хотод 9-р сарын 5-аас 8-ны өдрүүдэд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеанд чуулган боллоо. Тус хурлын хүрээнд зохион байгуулагдсан хөрөнгө хүчин ажиллагаа сэдвүүд салбар хуралдаанд авилгалтад тэмцэх газрын дэд дарга эрхэлсэн комиссар Ад Жаргал Монгол улсаас гадаад улсад гарсан авилгын гаралтай хөрөнгө орлогыг буцаан авших чиглэлээр сүүлийн жилүүдэд гарсан ахис дэвшил за түүнд авилгын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн оруулсан хувь нэмрийн талаар оролцогч улсуудын төлөөлөгчдийн өмнө илтгэл тавилаа. Авилгын тэмцэх газрын үрдчлэн сэргийлэг соён гэгэрүүлэх хэлцээс нийслэлийн хот байгууллагын хөгжлийн газарт авилгын эрсдлийн үнэлгээ зөвлөмжийн хэрэгжилтийн мөрөөр ажиллаж байна. За авилгын эсрэг хуулийн 6-р зүйлийн 6-1-12 заасны дагуу төрийн байгууллага нь бүрэн эрхийнхээ хүрээнд авилгын шалтгаан нөхцөлийг илрүүлэн тогтоох, тэдгээрийг арилгах, авилгын үйлчлэлийг таслан зогсоох, үр дагаврыг нь арилгах арга хэмжээ авах үүргийн дагуу 2022 оны 7-р сард хийгдсэн авилгын эрсдлийн үнэлгээний тайлан зөвлөмжийн хэрэгжилтийн байдлаа танилцуулж байна. Эрсдлийн үнэлгээг хөндлөнгийн хараат бус судалгааны байгууллага хийж гүйцэтгсэн бөгөөд хот байгууллалт хөгжлийн газарт нийт 18 асуудлаар зөвлөмж хүргүүлсний дагуу авилгын эрсдлийн үнэлгээ зөвлөмжийн чиглэлээр хийж хэрэгжүүлсэн арга хэмжээг хэрэгжүүлэх чиглэлээр нэмэлт бичиг баримтуудтай танилцаж дүн шинжилгээ хийж байна. Авилгалтад тэмцэх газрын үрдчлэн сэргийлэх соён гэгэрүүлэх хэлцээс шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга мөнх чулуунтай эпатогийн зээл олонсны шимтгэлтэй холбоотой асуудлаар ажил хэргийн уулзалт зохион байгууллаа. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас 11 банкнаас зээлдэгчийн төлж буй 0.5-аас 1% шимтгэл нь тухайн зээлдэгчид зарцуулагдаж байгаа эсрэг талаар шалгахад бодит зардалтай үйлдүүлэхгүй нөхцөл байдал илэрчээ. За энэ нь орон сууцны хөнгөлтөө эпатогийн зээл олонсны шимтгэлийг гарч буй зардлыг үндсэлтэй тогтоолгүйгээр зээл олгосны шимтгэлийг 0.5-аас 1% тогтоосон нь зөрчлийн тухай хуулийн тусгай ангийн 17-р зүйлийн 4-4 дотоог зөрчиж хууль ёсны ашиг сонирхолд ашигласан ба хэрэглэгчийн хууль өсөөр хохироосон гэж үзсэн байна. За нэр бүхий 9 банкд зээл олголтын шимтгэлийг гарч буй зардалтай нь үйлдүүлэн үндсэлтэй тогтоо. Зөрчлийн үр дагаврыг арилгах. Зөрчлийн үр дагаврыг арилгах арга хэмжээ ахуулах тухай албан даалгавар хөргүүлж зэрэгдийн зөрчигдсэн асуудлыг шийдвэрлэхээр хуулийн хүрээнд ажиллаж байгаа талаар онцлсан юм. Өмнөд Африкийн ерөнхийлөгч Сирил Рамапоса авилах хэл давхуулын эсрэг тэмцлийг бэхжүүлж засгийн газартаа мөр зэрэгцэн ажиллахаар иргэний нийгмийн төлөөллөд тэр дундаа бизнесийн төлөөллийг нэгтгэсэн авилах тэмцэх үндэсний зөвлөлийн гишүүдийг томиллоо. Тус зөвлөл нь 2020-2030 он хүртэл авилах тэмцэх үндэсний стратегийн хүрээнд ерөнхийлөгчд зөвлөгөө өгөх юм а. Зөвлөл анхаарал хандуулж буй чиглэлийн дотроос төрийн болон иргэний нийгэм тэр дундаа хувийн хэвшлийн авилахын эсрэг стратегийг үр дүндээ хэрэгжүүлэх талаар ерөнхийлөгчд зөвлөх юм байна. За мөн тус зөвлөлөөс төрийн эсрэг гэмт хэргийг шалгаж буй шүүхийн комиссийн зөвлөмжийн дагуу засгийн газраас хийж бүрэн хариу арга хэмжээ авах талаар санал дүнэлт гаргана. За одоогоор ерөнхийлөгчөөр ахлуулсан салбар хороодын баг засгийн газрын хариу арга хэмжээний төслийг боловсруулж байгаа бөгөөд ерөнхийлөгч Рамапоса 2022 оны 10-р сарын 22 гэхэд парламентод танилцуулахар болжээ. Siemens Mobility Turkey компани ажилтнууд Туркийн засгийн газрын албан тушаалтнуудад барилгын Colin компани болон Турк улсын төмөр замд хахуул өгсөн байж болзошгүй гэж мэдээлэгчид зарлжээ. Тодорхой хэлбэл Туркийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр Siemens Mobility компани холбогдсон хэргийн мөрдөн байцаалтын ажиллагаа болон дэлгэр мэдээлэлтэй холбоотой баримтчгүүдийг хил болгожээ. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр Siemens Mobility Turkey компани албаны хүмүүс Colin компанитай байгуулсан 60 саяын гэрээний 10 сая евро дээрх талуудад тараасан гэж нэгэн мэдээлэгч мэдгдсэн байна. За мөн Siemens Mobility Turkey компани орон нутгийн хилцээний дунд шатны ажилтнууд болон өндөр албан тушаалтнууд цомогтлолд орсон гэж мэдгджээ. Омдол мэдээлэл хүлэн авах тус 110. Нууцыг чанлан хадгална. Авилгатай тэмцэх газар. Авилгатай тэмцэх газрын мэдээлэл төрлийн ээлж дугаар үзэгч тахын төрлөө. За өнөөдрийнхэн дугаарыг бид сургууль цэцэрлэгийн хамрын сурах тойргийн хүрээнд зохион байгуулсан бүртгэлтэй холбоотой ажлуудад хэрхэн үр дүн ач холбогдолтой байсан талаар албаны хүмүүсийн тайлбартаагаар өрнөлөө. Анхаарлаа хандуулсан үзэгч тахын баярлалаа.